Эрх баригчид өнөөдөр Монголын төр засаг эдийн засаг хямрад байгааг дэлхийн эдийн засгийн хямралтай өмнөх засгийн газруудын алдаатай шууд холбоотой гэж ярих гэж оролдож байгаа. Үнэн хэрэг дээрээ бид бол шинчиллийн шийдлийн хоёр засгийн газрын алдаатай бодлогын уршгаар ийм байдалд хүрсэн гэдгийг бол сайн мэдж байгаа. Та бүхэн мэдж байгаа 17.5% өсөлттэй эдийн засаг энэ оны 15 оны сүүлээр энэ оны ихээр 2.5% болсон. Одоо 16 оны эцэхэд 0.6% болох ийм төлөв ажиглагдж байна гэж олон улсын байгууллагууд бол үнэлж дүгнэж үзэж байгаа. Төсвийн алдагдал өрийн дарамт сүүлийн жилүүдэд ихээхэн нэмэгдэж байна. 2016 онд төсвийн орлогынхон 37% бид нар өрийн үйлчилгээний зардал төлөх болж байна. Монгол улс олж байгаа орлогынхон 37% өр зээл түүний хүүд зориулах болж байна. Энд 2.6 их найд төгрөгийг тооцсон байгаа. 932.8 тэрбум төгрөгийг зөвхөн авсан зээлийнхэн хүүнд төлөхөр байгаа. Бид нэр 2011 онд үрийн үйлчилгээний зардал төлж байсан мөнгө өнөөдөр 25 дахин өссөн байгаа. Бидний засгийн ажлыг хийж байхад 2011 онд 4.6 тэрбум Америк долларын хөрөнгө оруулалт шууд орж ирж байсан бол өнөөдөр 182 сая Америк долларын хөрөнгө оруулалт орж ирж, улсад орж ирж байгаа хөрөнгө оруулалтын хэмжээ өнгөрсөн 4 жилийн дотор 25 дахин буурсан байгаа. 2012 оноос хойш өнөөдрийг хүртэл аваад үзэх юм бол валютын ханш 50 гаруй хувиар өсөж төгрөгийн ханш одоо буурч Монгол төгрөг өнгөөдөх ийм байдал бий болж байгаа.